Энэ нам гонтаа. Нэг бүтэн зарим. Яа. Нэг бүтэн зарим ингээд үсэр аваад. Миний энэ зарим бас харах юм гэнэ нэрэ. Нара. Яа, ийм хүүд зарим зэрэг ийм хэсэг нэг уулаа болсон тий. Гарж ирв. Хүүти. Яа наа. Сүгэн датагаад ингээд байна. Амар хүүтэн байгаа зүгтээ минь үү. Бүх хүүтэн зарим. Хар уурлаад байна тий. Яг ингэж ивдээр. Тэгэхээр яг тэр яг ингэхэр их зэр минийх нь сүүнийг хажуудлаар нь очиод ингээд бүх хүүтэн очиод байна. Тэр маань ингэж ивдэж шүү. Чижин тупагаад ивдэн тийш шүү. Тэр тэр юм хараара тэр ингэ зэрм битг тэр гаднаас зэрм гарч ирэхээр хараа зэр аа ингэж ингэ зүгээр дайрш ш тэр наа минь үрийг ид за Ай, юу энэ нь хүүт гээж нүүт юм гэсэн чи бэ? Энэ нь чи. Хүүтэ би зарим гэнэ авчихлаа гэж хуурлж байна. Минус. Чи энэ нь чиж мэ. Энэ гарыг чи даар өгөх юм уу? Чи оруу юм. Хирэг их юм уу казаад үү? Ингээд идэх юм уу чи? Аа. Я хуут юм гац юм нүрээ, ха? Аа, хуут. За за ууга ууга ийж наваа гуда. Ийж наваа гуда. Уучил минүрээ ийж наваа гуда. Мачи нүрээ ийж тийм үрээ дэч. Ингээд чигтэй. Не чуа. А. Иде тоса та шови. Иде тоса ми гэдэг юм.